Билээ. За юмудаас ангарч байгаа чөлөөтэй. Билээ. Оцсон, оцсон ярих юм багач. Оцсон шүү дээ. Арамын төргө үзэгчтэй лаа телевизээр өдөр бүр буюу 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор маш сонирхолтой оролцож байгаа хүн болон сонирхосоо гэж хүсэж байна. Бид үргэлж бас ус төрчтэй гөрдгөө шинжлэх ухааны эрдэмтдийг ялангуяа хүмүүсийн амьдралд маш хэрэгтэй зүйлийг ярих тийм сонирхолтой усыг өрж байгаа. Өнөөдрийн зочноо танилцуулъя. Вирус судлаач, генетикч, Монголын анагаах ухааны академийн гишүүн, шинжлэх ухааны доктор, профессор Жанчвийн оюун билэг оролцож байна. Орой мэндүргэ. Аа, та бүхний ороо амглан айлтгая. Уг нь 2016 оны сонгуульд хаяанд ирсэн улс төрийн амьдрал бол буцалж байна. Гэтэ ойлоо өргөж одоо улс төр юм ярьж байгаа үед өөр зүйл ярих гэж бодож байна. Тэгэхээр бидний ярих зүйл бол Монгол хүний ахуй амьдралтаа бас нях толботой, хүний эрүүл мэндтэй холбоотой зүйл. Тэгэхээр вирус судлаач гэдэг маань чухам юу судалдаг юм бэ? Нарийн хэлбэл одоо хүмүүст ойлгох. Ер нь бол энэ амьд байгалийн бүхэл энэ ангилахтаа бол ерөөсөө гурван аймаг, Монгол хэлний аймаг гэж нэг том сайхан үг байна. Тэрний амтны аймаг, ургамлын аймаг, нэг нь бол вирусын аймаг л гэж байгаа. Ийм л гурван аймаг. Оо. Тийм. Тэгэхээр тэр вирусын аймаг тариалдаг зүйлийг судалдаг, амтныг судалдаг. Амтын гэх нь одоо юу гэх нь вирус. Тэгээд тэрний ангаах хам болон хөдөө аж ахуй чадвартай зүйлүүдийн судлаа, эмчилгээ онцлогооны бэлтгэл гаргах талаар судалгаа хийдэг үнийг л би вирус судлаач гэж тодорхойлмаар байна л да. Гурамлын аймаг, амтны аймаг бол нүдэнд харагддаг, вирус нь нүдэнд харагдахгүй. Одоо бид тэр энэ гар дээр юм уу, толгой дээр вирус зөндөл байгаа. Байхгүй юу? Вирус бол ер нь бактерич гэдэг юм уу? Вирус бол одоо газар сайгүй энэ иргэн тойрон хөрөлмөр орчинд бол байна. Тэгтээ тэр дотроос хүн малын өвчл үүсгэж байгаа нь бол бүчүүхэн хэсэг юм аа. Ихэнх нь бол байгальд янз бүрийн байдлаар генетикийн удамшлын мэдээллийг зөөх үүрэг гүйцэтгэжээ гэдгийг одоо дэлхийн шинжлэх ухаанд бас наталж их ярьж байна. Та хижээ хаана ямар сургууль төгсчээд энэ вирус судлаад генетикч гэдэг энэ хоёр өөр мэрэгчлийг хийж юм шүү. Энэ чинь хоёр өөр мэрэгчлэл тийм ээ? Энэ бол хоёр өөр мэрэгчлэл. Тэгэхээр 6-7 оны үед би Шведийн вирус судлаач хүнтэй уулзаад тэгээд тэр хүн миний мэрэгчлэг асуугаад таны энэ генетик вирус судлаа ямар сайхан хослол вэ гэж хэлж ирсэн. Та энийг сонгосноо гэж би сонгоогүй. Энэ тохиолдлын маягаар би мэрэгчлэлтэй болсон юмаа гэсэн чинь ямар хацтай сайхан тохиолдол вэ гэж хэлсэн. Та сонгосон мэрэгчлэлдээ сэтгэл хангалуун байна гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож байна. Одоо бол зарим үед хүмүүс хэлж байгаа шүү дээ. Хайрын цаг 30 жил 20 жил шинжлэх ухаанаар амьдралаа тэгээд цуглуулсан хөрөнгөч байхгүй. Энэ салбар маань давпуур даад бараг л өнөө оронд сайхан зах төр юм залдаг наймичин болсон бол амьдрал сайхан байх байж ээ гэж байна. Та тэгвэл сурсан мэрэгчлэлтэй бортой юм. Аль сургуульд сурсан? Би 1977 онд Хинтэй аймгийн төвийн 1-р 10 жилийн төгсөөд зөвлөлт толгойд улсын тухайн Эрэхүү хотын улсын их сургуульд энэ биологи генетик мэрэгчлэлээр хэлс орж суралцсан. Ингээд 82 онд төгсж ирээд тухайн эрүүл ахуй халдварны судлаа улсын институтад ажилд орсон. 84 онд анагаах ухааны дээд сургуулийн тухайн мэрэгчлэл дэвшлүүлэх факультетд суралцаад энэ вирус судлаач гэдэг мэрэгчлэлтэй болсон. Монголд вирус судлаач хэр олон байдгийг? Монголд бол вирус судлаач
хүн ам ихтэй өндөр хөгжсөн орнуудыг бодвол бас төдийл олон биш. Гэхдээ тухайн одоо улс үндэснийхээ асуудал, эрүүл мэндийн асуудлыг шийдэх ийм хүний нөөц хүчин чадал бол бий. Монголын одоо вирус судлаачдын нийгэмлэг гэж ажиллаж байна. Энэ анагаах ухаан хөдөө. Нийгэмлэг. Тийм, нийгэмлэг. Таавал ер нь вируснаас их айдаг юм шиг байна. Сая бас нэвтрүүлгийн өмнө 5 минут хойлоо нэг цайны газар суугаад цай уугаа ярих гэсэн чинь та ч өөр халбахтайгаа, сэрэтэй, аягтайгаа гээд бүх юмтайгаа хийж яах юм. Ер нь бол гайгүй ганц нь ч одоо аяг тамга шангаагаад байхад нөгөө вирус нарилахгүй. Яг нь ер нь бол судлаач хүн өөрийнхөө судалгааны дүгнэлтэнд баттай итгэж явах хэрэгтэй. За. Тийм учраас би одоо нэг жишээ хэлэхэд 80-аад оны дундуур Монголын эрдэмтэд маш одоо цогцлуур олон удаагийн судалгаа энэ вирус гэдэг дээр хийсэн. Тэр үед таа гомсрон гэж Ахмад Эрдэнэтэн доктор бол энэ ахуй хадлын зам байна. Сурах хүчит бол тухайн үед энэ цус хэлцээр арьс цоолох замаар ч юм халддаг гэж яхад энэ бол ахуй хадл гэдэг юм яг мань хүн байна Монголд олж нэгэд. За. Ингиж байсан. Одоо ахуй хадл гэдэг маань зүгээр бид нар гар барьсаа. Гар барих шээ одоо муугаасан ая тавах тийм ээ. За янз бүрийн одоо сахлын хутаг сольж хэрэглэгч байдаг юм. Сам шүдний сооз одоо энэ янз бүрийн арьс алс цоорсон нөхцөл ойрхон байх юмнуудаар бол халдвар дамждаг юм байна гэдэг. Хумсны хайч ялгаа. Ялгаа байхгүй. Тэгэхээр энэ болж өгвөл одоо сам хумсны хайч болж өгвөл бүх юм өөрөө хувийн хэрэглээтэй байх нь зөв. Гэртээ ч гэсэн ялгаа. Тэгээд яг уу ер нь манай вирус судлаачид тухайн дэлхийн олон улсын түвшинд судалгаа хийгээд бас нийлд бүтэл гаргаж ирсэн юм а гэдгийг л би юу селект дуртай. Харин өндөр хөгжсөн орнууд Америк нэгдс улсын судлаачид одоо контактны замаар одоо халдвар дамждаг юм байна гэж ярьж эхэлсэн. Бид бол нэлээд түрүүнд бас энийг бол тодорхойлоод ярьсан байгаа шүү. Өнөшмөргөө юм шүү. Монголчууд тэгвэл манай эрдэмтэд Америкас өмнө энийг яриад эхэлсэн юм. Аа би тэрийг бол одоо бас ярьдаг. Үнэхээр үү? Судлаа нөхөд. Тэгвэл нөгөө зарим нөхдүүч одоо тэгэж бодоо. Энийхэр Монгол Монгол Чингис гээл өөрсдөг махтаг шиг худлаа залж ийн гэдэг гэж арай бодохгүй ч дээ. Аа яг уу тухайн Монгол улсын үеийн нөхцөл байдал өөр байсан. За тухайн одоо гомсрон гонч бас дүгнэлт хийх чадвар судлаач хүний бас мэдлэг чадвартай холбоотой байсан баг. А сүүлд нь энэ дээр бид бас генетикийн төвшөнд, уургийнхын төвшөнд судалгаа хийгээд ер нь бол энэ Монголд тархсан халдвар тархсан вирус нь маш халдвартай вирус тархжээ гэдэг дүгнэлт хийсэн. Уу ямар одоо энэ сүүлийн үед ч одоо энэ улаан бурхан гараад байна гэн одоо сонсноор 60 хүүхэд эхний 3 сард нас барсан байна. Нөгөө А, Б, С гэж вирус одоо сүүлийн үед хавдар гэж одоо амар юм л яригадаад байдаг боллоо. Уу А, Б, С гэдэг вирус чухам ямар ялгаад халдвар шар гэж үүдэг. Одоо манай вирусгүй хөнгөж бариг байхгүй байл гэж яриад нь шүү дээ. Та энэ талаар нэг товч хэлчихгүй үзэгчтэй ямар очтой вирус А, Б, С. Энэ бол мэдээж энэ вирусыг одоо халдвар авсан хүмүүс тодорхой хэмжээгээр болон наслана. Үнэн үү? Би эргэж тэн өвдөн одоо тэгэхээр үүнээс яаж хэргэлэх вэ? Энэ вирус гэж юм юу юм бэ? Яг нь ер нь бол төрөнд дурдсанаар вирус гэдэг бол байгаль чухал үүрэгтэй байдгийн байна гэж хэлсэн. За тэр дотроос өвшин үүсгэж байгаа нь бол нэг хэсэг юм аа. Бас бүгд биш. Гэтэ энэ одоо вирус хепатит буюу эн шарлах хам шинж үүсгдэг вирусуд бол одоо ер нь 10 төрлийн юм вирусуд байна. Энэ дотроос Монголд одоо нэлээд төгөөмөл тархсан тань яриад байгаа А, Б, С, Д гэдэг одоо ингээд явж байгаа. И, Т, Ж гэдэг одоо ингээд аль цааш явна. Тэгэхээр энээс бол одоо айх хэрэггүй. За ер нь тухайн одоо онцлогоо хийлгээд эмнэлгийн тусламж аваад өөрийгөө амжилээд эрүүл удаа аж төрөхсийг сахиж ингэж явбал бол энэний одоо хүндрэлээс ус сэргийлж болно. Тэр тусмаа одоо бас үрд үнтэй юм бэлтгэл бол бас Монголд орж ирж байна. Гэхдээ одоо хөдөө орон нутгад бол за одоо нэг гараа угаа гэдэг чинь амандаа болгоо нэг балга усаар ингэшгээл болчихдөг. Гэхдээ тэгэл насаараа өвчин өрөхгүй яваал гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэнд вирус байхгүй байх уу хөдөө агаар сайхан болохоор яад эсвэл нөгөө аргалын утаа нь тэр вирус нь устгаад байдаг юм. Одоо сүүлийн үед нөө Японочд судлаад байна гэж сони хэвлэр гардаг. Монголын аргал бол их сайн юм байна. Эрүүл мэндэд одоо бүр ашигтай вирус устгадаг байдаг гэж. Үнэн үү? Одоо
ер нь бол би бол тийм судалгаа хийж байгаа гэж сонсоогүй. За. Тий. Тэгтээ гараа угаах одоо дадлыг бол хүм болгон хэвшүүлэх ёстой. Бас тодорхой стандарт байна. Тэрийг одоо саван хэрэглээ. За өөр одоо бодисууд хэрэглээд ингээд гараа шамлж байгаад угаанаа гэсэн заавар байгаа. Нийлэн саа угаах ёстой л дээ. Тэрнээс биш одоо дөнгөж нэг усанд ингээд ядчихад байдгүй бол шаарлах ангахгүй л юм тий. Уу одоо хит цэвэрч байх бол бас муу гэж яг идэх зүйлээ. Одоо юу гэдгийг одоо төрх имлгийн төрх газрын одоо яг тэр төрх тасагт ажилладаг юм цөлөгч нар бол тэгээд их олон жил ажилласнаас болоод нөгөө дархлаа нь мууддаг. Ян зүрийн тоосон цөрөвчтэй болдог нэ тэр хитргийн ариун цэвэр сагснаас гээд. Тийм болохоор хэд бити их цэмцгэнэ. Зүгээр Монгол хүн юу гэдэг лээ? Сэжгээр өвдөж сүжгээр арилдаг тийм болохоор хэд юм гэж баах буруу гэх нэг хэсэг ярьдаг. Ер нь бол та би энэ вирус судлаачны хувьд одоо юу гэдгийг сэжгээр өвдөн ч гэдэг юм уу тий. Гэхдээ энэ дээр бол одоо юу хэлэх шаардлагатай байна гэхээр зэрэг вирусуу тэр цэвэр ариун байх тэр стандарт тэр дадлыг л хэвшүүлэх ёстой юм. Дээр нь бол ягаад зарим хүн өвдөхгүй байна гэвэл вирусын тэр аймаг гэдэг тэр өвчлөө үүсгэдэг вирусууд бол хүний удамшлын түвшинд шимэгчлэнэ, барзитлэн тийм ээ. Тэгэхээр хүн болгон өөр өөр бас удамшил өөртөө байж болдог гэсэн ямиг орчин үеийн анга ахуй яриад ээ. Би эсвэл өсөл бас сайтай. Тийм, одоо яг уу бас янз бүрийн түвшинд урд нь халдарваа дархлаа тогтцсон байж болно. За тухайн өвчлөлд бас төсвөртэй байж болно ч гэдэг юм уу. Тэр болгоныг одоо судалж тогтооход бол бэрхшээлтэй л дээ. Тийм учраас хүн болгон тэр ариун цэврийн дэглэмийг бол бас нарийн сахичих нь өвчлөлөөс өөрийгөө болоод бас дор торныгаас сэргийлэх юм л жохол арга хэмжээ байна. Хоёлын төсөөрсөй дөрөв орё л да. Та бол хуучнаар одоо социализм үед зөв толгойд болсод дээд мэрэгжлийг эзэмшижээ. За сүүлийн үед бол бид нар бол оршуудыг муулж байгаа ер нь. Уга би өөрөө хэлэхгүй олон хүмүүс оршуудыг муулж байгаа. Ер нь бүх юм нь ноёл заарцсан. Үнэхээр тухайн үед таныг сурж ирсэн үед зөвлөлтөд шинжлэх ухаан хэр хөгжсөн бай танд одоо хэр сайн багш нар юм заарч ирсэн бэ? Тэгэхээр энэ дээр бол бас одоогийн төвшөндөө харьцуулах. За нийгэм олон нийт бол юу мэдж байгаа гэвэл тухайн үеийн зөвлөлт толгойд болсон шинжлэх ухаан бол хүчрэхэг бас дэлхийн төвшөнд бол өрсөлдөх ийм төвшөнд байсан гэдгийг бол надаар хэлүүлдэг бол мэдж байгаа. За. За надад одоо оюутан байгаад тэр их агуу орос орн зөвлөлт болсон ард түмэнтэй ойр байхад бол мэдгдсэн юм юу байсан гэхээр зэрэг нийгмийн амьдралд миний надад хичээл зааж байсан эрдэмтэн профессоруд бол янз бүрийн үзэл бодолтой тэрийгээ илэрхийлэхээс айдаггүй ийм хүмүүс байсан. Жишээлх юм бол профессор Попов байсан. Байгаль хамгааллын курс лекцэн шдэг. За. Тэгээ тэр хүн бол Сибирийн ойг зөвл засаг зөвөд дуслаа л гэж юусэл загнаад л хараагаад байдаг. Энэ юу юусэн болох байлаа энэ. Манай энэ удирдлага болох байлаа гэдэг. Тэр засгаа шүмжлээд шүү. Өө шүмжлээд байна. За. За, дээр нь бол би нэг Москва тамилтаар яваад ирлээ. Энэ эрх хүмүүжийн намын хорооны нэгдүгээр нарын мэчхэн дараа Байнякуу гэж хүн надтай хамт онгоцоор ирлээ. Тусгай үйлчлэгээтэй тэр юу нэг ингэж ярьж ясныг одоо юусэн санаж байна. Ингээд хатуу багш бас дүнгийн шатрах 50 оюутнуудаас мэдсэн чадварыг үнэлдэг. Ингээд би бол тэр курсынхын шалгалтыг өгсөн. Өгжсэн чинь та Монгол хагс тийм ээ. Тэгсэн одоо танай ард түмэнд маш сайхан заншил байна. За. Та нар бол мод төлдгөө. Аргал төлдөг. Одоо орсоор бол кизак гэж хэлдэг юм аа. Кизак Александр төлж байгаа гэдээ надад бол одоо дэд дүн тавиад гаргаж ирсэн. Хичээл асуугаагүй. Асуусан. Хичээлээ хариулсан. Ер нь бол тэр дундаа тэгж хэлээд ингээ гарсан. Орос оюутнууд айгаад л одоо юу болов яавал гэсэн миний дүн хараад. Уу намайг одоо энэ аргал эксам тулж байгаа л гэсэн дээр л гэсэн чинь энийг л онцгойсан юм дээр. Аргал сайн дээ. Тийм одоо профессор байла. Профессор Егоров гэж хүн байла. Дарвинизмын лекц уншина. Чарльз Дарвины одоо сургаалыг л уншдаг хүн байсан. Хүн сармагчнаас үүссэн. Одоо тиймэрхүү тэр онлоо уншина. Тэгэд генетик гэж шинжлэх ухаан бол хуурамч байхгүй гэж уншдаг юм хүн байсан юм. За. Тийм. Тэгэхээр зэрэг би бодоход тэр үеийн профессоруд бас л чөлөө сэтгэлгээтэй. Одоо 70 80-аад оны юу
70 оны сүүл 80 оны ихэр бол бас л чөлөөтэй сэтгэлгээтэй энийг аваас оюутнуудаа ачаал захта бас илэрхийлдэг мэдүүлдэг байжээ л гэж бодож байгаа. Өнөөдөр Монгол улсын одоо энэ вирус судал генетикийн судлал ер нь ямар төвшөнд байгаа дэлхийн бусдаар дэлхийн дондчтой харьцуулахад за ер нь бол манай вирус судлалын нийгэмлэг бол байгуулагдаад бас нэгэн хэлчүүтэй ажиллаж байна. За тухайн үед манай хүрээлэн за хөдөө аж ахуйн яамны мал эмнэлгийн хүрээлэн хамтарч эрдэм шинжилгээний хурал 2 жил тутам зохион байгуулдаг. Ийм уламжлалтай байсан. За энийг одоо анагаах ухааны талаас нь актемч Нямдаа багш. За мал эмнэлгийн талаас нь тасчрангаа гэдэг бэх очргаа гэдэг олон эрдэмтэд бас өтөвтэй оролцсон санаачилж ингэж хийдэг энэ олон жил хэвээр байгаа. Харин ч одоо бүгдээрээ нэгдээд нэг нийгэмлэг тамарж байгаа учраас бүр одоо олон хүрээн өргөжж үр дүн нь бас гарч ингэж одоо болж байна. За бид 14 онд 15 онд энэ хурлаа хийсэн одоо 17 онд тийм. За бүр тэр байтугай Аз намхандлын орнуудын анагаах ухааны вирус судлалын авралыг зохион байгуулах тендерт манай нийгэмлэг бас оролцож байна. Ингээд бид бас ялж энэ тендерийг авч чадвал Монгол улстай энэ Аз намхандлын анагаах ухааны вирус судлаачдыг бүгдийг цуглуулж урал хийвэл ард түмнийхээ за энэ эрүүл мэнд за энэ малынхаа бас эрүүл мэнд вирус талбарт онцлох эмчлэх олон төвшил гаргаж болох юмаа гэж найдаж байгаа бас. Уу та нар ингээд ажиллаад байдаг. Чи улаан морхон гаргад шүү дээ. Шалтгаан юу? Таны ажлын муу гих бах уу? Энэ өөр асуудал байна. Та эн чинь биш л вирус судлаач. Яагаад чинь социализм үед одоо маш өнөхөр багсчээсэн дэр тэмбүү юу вэ нэ? Ашиг өмнө элдв өвчнөө сүргээ сүлийн үед бол маш их болчлоо. Ямар шалтгаан байна? За ер нь болвол Монголын энэ одоо вирус судлал за энэ дархлаажуулалтын үйлчилгээ та түрүү асуусан энэ бол бас олон улсын төвчөнд нэлээд үнэлэгдэж бас зохих төвчөнд байгаа гэж үзэж байгаа. За амжилттай бас хяналтанд авсан гаргахгүй гэдэг дэгдэлтийн хязгаарлсан ийм өвчин бол нэлээд байна. Би бас үзэгчдэд бас хэлэхэд халдвар цаа буюу полимелит байна. За вирус гептитийн энэ вакцины жуулд энэ ажил бол бас сайн явж байгаа. За харамсалтай нь улаан бурхны энэ дэгдэлт бол гарлаа. За энийг одоо бас вирус судлаачийн талаас хараад манай нийгэмлэг мэрэгчлэтнүүд яриад ямар дүгнэлтэнд төрж байгаа нэхэр харин ч энэ бол яг хараггүй өвчин устгсан гэсэн гэрчлэгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас авсан. А тэгэхээр зэрэг устгцсан учраас нөгөө байгальд эргэлдчихсэн вирус нь байхгүй байгаа. Дархлалын төвшөнд нөгөө амьд вакцины яг одоо байглаас үрчилсэн төвшөнд хүртэл дархлаа тогтож чадахгүй юм байна гэдэг тийм шинэ дүгнэлтийг таамаглалыг бид нар гаргаж байна л да. Тийм учраас бид харин хоёр том хөрш маань энэ асуудлыг хяналтанд аваагүй дэлхийн тахинд авч чадаагүй байхад энийг одоо гаднаас халдвар орж ирэхэд хаалтаа авах бол асуунд юм байна. Энэ дээрээ бас жаахан алтуудаа гэсэн ийм дүгнэлт чинь шийдвгүй зүгээр ийм таамаглал. А энэ бол одоо таамаглал. А дээр нь бол хоёр дахь одоо нэг зүйл бол одоо голж одоо 60-70% нөгчлж байгаа хүүхдүүд анх тэгдэлтэй гэхэд 18-30 насны олсууд байсан. За энэний одоо төрсэн хугацааг ингээ бодоод үзвэл 1988 оноос 2000 оны хооронд төрсэн хүүхдүүд байна. За тэн дээр ямар нэг одоо дархлаажуулалтанд алдаа гарв ямар нэг юм болов гэд бид бас харж үзлээ. Бидний багтч нь койрын буюу улаан бурхны эсрэг тарьдаг байсан шүү дээ. Одоо тарьж байгаа юм. Тарьж байгаа. Тэгсэн чинь 88-аас тэр 90 он одоо нийгмийн их том шилжилт болж явах үе болсон гэхээр хөдөө орон нутагт нөгөө дархлаа хариуцсан нэгж нь өөрчлөгдөв. Тэр нэгж нь одоо нэгдсэн эмнэлэг дээр нэг тохиж аваад аймгийн захиргаа авч нэг байж байсан юм шиг. Зохион байгуулалтын алдаа бас гараад энэ нь сөргөөр нөлөөлж гэдэг бид нар бас тийм дүү. Улаан бурхан нэг хүрсэн хүмүүс дахиж хүрдэггүй гэдэг тийм ээ. Хүрхүү. Байгалийн халдвар авсан хүмүүс хүрхгүй.
одоо яг одоо чекний тэр зэрлэг амгаар халдвар авсан юм бол өчлөхгүй нүнэ. За. А гэтэл одоо хэрэгжилж байгаа амьд сулруулсан вакцин бол тэр вирусыг эсвэл үсгэрт үржүүлээд сулруулчихсан учраас тэр вакцины тогтоож байгаа дархлаа бас нөгөө байгалийнхаа вирусын дархлаа төрдгөн байна гэсэн хоёр дахь там бий би тэгээ сууж яана л да. За. Гуравт нь бол юу хийж яана гэхээр зэрэг энэ дархлал судал буюу хүн амын ямар насны бүлэг дархлал нь суларч байна, хаана вакцин хийх ёстой байна гэдгийг бас тухайн цаг үед нь судалж амжаагүй байгаа юм. 2003-аас 2004 онд нэг хийгээд нэмэлт дархлааж бол зохион байгуулсан. 2005-аас 10 оны хооронд бол энэг хийж чадаагүй. Тийм ч учраас одоо яг хөрөнгө мөнгө жолдоогүй гэж болно. 2003-аас 2004 оныхыг бол Монгол улсын шинжлэх ухааны технологи сан салбаржуулээд тэнд бол маш сайхан дүгнэлт гаргаад ингээд дархлааж бол хийцэн байсан. За иймэрхүү шалтгаануудад солоод энэ дэгдэлт гаргаудаа л гэсэн дүгнэлт та хэлэх байна. Үчигтэй тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол улсын вирус судлаач, генетикч, академич, одоо Монгол улсын анагаах ухааны академийн гишүүн, доктор, профессор Жанчин оюун билэг оролцож байна. Тэгэхээр та бидний эрүүл мэндтэй холбоотой маш чухал асуудлыг бид хөндөж байна. Одоо ялангуяа манай нэвтрүүлэг бол хөдөө орон нутгад сайн гарч байгаа. Эрдэнэ тахан хөвсгөл цаа телевизийн шууд сүлжээ сувгуудаар мөн Innovation, Sky Media, MNBC-ээр гардаг л да. Тэгэхээр манайд одоо ялангуяа хөдөө орон нутгад малчдын дунд бүрслээс гээд өвч их байдаг. Тэр чухам одоо яаг гараа. Тэрний сэргийлэхийн тулд яах хэрэгтэй хүмүүс. Бээлээ өмсөж одоо үнийгээ саах юм уу? Яаг гин тэр одоо ямар ч хэрэгтэй юм бэ? Бүрслээс нэг хөрвөл одоо идэгдгүү байл ингээл ярддаг штэ. Ер нь бол бүрслөсийн халдвар бол манай судлаачид энэ талаар заавуучлаар нэг зарчин сайн тасчихгүй сарсангүй хүн утсаар ч нэлээ олон хүн залхацсан байна шээ. За үзэгчтэй тэгэхээр тэр доор байгаа утсаар бас манай зочноос асуух зүйлээ асууж болноо. Нээлттэй тэгээ зочинд асуултаа тавьж болно шүү. За үргэлжлүүлээ ярих хоёлоо. А за. Тэгэхээр бурцлоосын халдварыг бол бас манай мал эмнэлгийн За нэг зочин авчлаа. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбоо. За за таарт арийн минь дурга. А бай. За тэр юу аль тэ миний асуух гэсэн одоо манай цаг уучраас энэ хоёр асуулт асуух гэсэн. Нэгдүгээр тэмийг цэцэг өвчин, хоньны цэцэг өвчин гэдэг устгаад хэдэн жил болсон гэдэг нэг байсан гэн гарч ирсэн. Энэ зөвхөн зориудаар тархсан байх үндэстэй гэхийгээ тагмын байгууллага шалгаад байгаа таг болчихсон. Ингээд юм таг болчихсон. Хоньны цэцэг өвчин гэсэн үү? Хоолойны ангийн өвчнөр Монгол улсын 70% өвчсөн гэдэг идэгдэхгүй өвчин гэж яриад байгаа. Энэ өвчин одоо ямар очилтай өвчин вэ? Халдварт мянгаар өсөлт өвчин юм уу? Яадаг өвчин? Энэ 70% нэрвэн ингээд идэгдэхгүй энэ хоолойны ангийн өвчнөр өвчсөн болол энэ үсэд олон улсын хэмжээнд гэр хэрэгтэй юм шүү. Гавийн хэрэгтэнд орж 25 жил төр байсан уусууд бол улсын хэрэг үнсэн гэр хэрэгтэй уусууд гэдэг утгаар нь ярьмаар байна. Энэ хоёр асуултанд хариулж өгөөч. За баярлалаа. За энэ малын цэцэг өвчнөд тухай асуулаа. Тэгэхээр үүнхээр юм одоо энэ вирус талбарын жишээ. Тэгээ энэ бол одоо бас гарсан тохиолдол байна гэж асууж байгаа юм маань. Дурдж байна. Хэрвээ энийг одоо зориудаар хэрвээ тараасан бол энэ ч одоо биологийн зэвсэг маягаар хэрэгжилж байна шүү дээ. Монгол улсын одоо малын мал аж ахуйн эсрэг бидний одоо гол амин тэжээл хоол унд энэ гол юм. Тэгэхээр ийм тамаг байгаа бол бас Монгол улс бол энийг судлаад нотолчих тийм болцоо байгаа. Тий. Тэгэхээр энэ талаар бол улс энэ төрлийн байгууллагууд бас арга хэмжээ авсан байлгүй дээ. Энэ талаар энэ бол арайчтын болоогүй зэ. Ер нь бол түрүүний ярьснаар хоёр том хөрсөлт маань хүн малын халдвар төвчин тодорхой хэмжээгээр шидэгдэх байх үед бол ханаас ч бас өвчин ороод ирэх болцоотой байхаа гэсэн ийм хариултыг өгмөр байна. За. За хоёр дахь асуултанд бол хоолойны ангийн өвчин гэж одоо асуулаа. За манайд нэлээд одоо төгөөмөл өвчин. За энэ бол одоо юутай холбоотой юм гэхээр нэг дугаарт энэ манай орны байгаль сэрүүн тийм ээ одоо Монгол орн бол өөрийнхөө олон янзын байдалтай их сайхан одоо бид бол деважин гэж ярьдаг шүү дээ. Ийм мөртөө бас тухайн хүн өөрийнхөө эрүүл мэндийн талаар санаа тавьж байхгүй энэ одоо хотын
өрөө тасалгаанд бүхчим газар байх, хүүхдээ салханд аргахгүй байх, тийм ээ? Тодорхой хэмжээгээр. За бас нэг хүүхдийн сэрүүн юм уулгаж тасахгүй байх төвшөнд бол энэ янз бүрийн бактериуд хоолонд одоо цугларч энэс болж одоо өвчлөг нь. За энийг одоо тухайн үйлчлэл байгаа эмчлэгтэй хандаж, эмч нартай хандаж цаг тухайд нэмчлүүлэхгүй бол харин сүүлчийн хүндэр бол хүнд болно. Энэ зүрийн үе мөчний өрөвсөл, зүрх судасны өвчин төрөж болно. Ийм учраас энэ тал дээр бол эцэг эхч бол маш анхаарал тавьж байх хэрэгтэй гэж хэлж. За бас нэг зочин авчлаа. Та асуултаа тавьж болно уу манай зочноос? Таныг сонсож байна. А миний юм байна юм байна. А тийм нэг хамтаа их юм аа өгчөөсэй. За. Энэ удаан болохын удаан болохын гэж ярих юм. Удаан болохын чинь ингэж их өрөмшүүл ингэж хашгирч бахад гэдэг өвчин биш үү? Намайг уухгүй удаан болохын тусад жидний өгөө түүх байсан байх болж байгаа байна. Хөрхи ядаа тэгээд альтуун часлык очихгүй. Бутаа хоо гондч битнэ төвдгүү. Ээж хашаа сүдөт гэсэн. Яг л ээж чи хадуу ихтэй дөрөв ээж шашин уу ээж шашаа яд туусан. Ата төчнөө уухгүйч тэлдэ ингэлээ хашраа бакраа. Ирүүди хамгаа хямд до содрэ би фотоосны концентрац мэдгүй юм. Яамны сайд болсон. Хитэн шалан дээр чарлт нотог байх болсон байхгүй. Эцэгдрийг аваа шалан дээр ичсэн. Тэгээд энэ байнгын сумын гац авах юм байд энэ яаж байгаа бодлогсон 80 сая гинэ. 80 сая гинэ. Гэхдээ эсвэл хүн эмэгч эмгэр чинь хүн ууж яваад инээж гарсан газар байхгүй юу? Ямар ч газар хүн ууж яваад инээж гарсан тийм газар эмгэрч байхгүй. Тэгээд олон хүний инээж гарсан болгодоо гэдэг одоо эмчлэр торшоод эмчлэрийг шалгаан тийм олон сая төгрөгөөр торгон хүний амьдралс 8 сая төгрөг 80 сая төгрөг болоод одоо тохирсон айл нөхсмөн торгуудаар уурснаа авах гэдэг штеп хөгийн бас их байх юм. Чи хань нэг хэрдэмтэй сайхан хүүхд авчир яруулж байна баярлж байна гэмээр ёо ийм ирүүдэг хамгаалах яамны сайтай тийм хүн байдгүй мөө тийм хүн байдгүй юм. Намаг эмчтэй сонсогч хийжсэн тэгэхч хүмүүстээ За баярлалаа. 2 минут өнгөрсөн учраас би тасалчлаа уучлаарай. Сайн үеийн хэрсэнтэй холбоотой. За сайн энэ хүн бол үзэгч маань бол бохон сонин тий сонин асуулт хэллээ л дээ. Тэгэд халдвараас болчихсон байна гэж. Аа үнэхээр энэ манай уран сайхны цогтойч кинон дээр бол тахал гарсан газар цогтойж ороход өмнө зүгээрээ би болчихсон гэдэг. Өөрөөр хэлбэл дархлаа тогтсон гэдгийг мэдж байна. Аа тэгэхээр яг уу ер нь энэ уламжилт мэдлэг энэ уламжилт хоол хүнс за арт түмнийхээ энэ дадал заншлийн талаар бас манай орчин үеийн залуучууд бас ойр дутмаг ойлгож байна даа гэж миний санаа бол энэ мэдлэгийг бас авч эзэмших ёстой. За энэ вакцины хувьд бол 1796 онд Дженнер гэж хүн цэцгийн одоо үхрийн цэцгийн тэр одоо цэврүүнээс вакцин гэдэг амг гаргаж энэ вирусын эсрэг сэргийлэх анхны вакцины хийсэн байна. А манай одоо оточ маарам тухайн үеийн бас эмнэлгийн үйлчилгээ үзүүлж байсан улсууд маань бараг эннээс өмнө тэр хамрын тамхи маягаар татаа дархлаа үүсгэсэн байна гэдгийг олчихсан байна. Ингээд удаа манай ангаахын төг судлаач тогтоосон байна лээ. Би энийг бол бас их улс ортой юм байна. Тэгээ монголчуудын энэ уламжилсан мэдлэгээ бид бас судалж хэвшүүлж шинжлэх ухааны төвшин дээр гаргаж ирвэл бас одоо манай ард түм төдийгүй дэлхийн дахны энэ мэдлэг товь нүр болох юм байна л гэж боддог юм. Тэгэхээр ч одоо хамрын тамхиг басны хаяныс орчоод явах зүг одоо хэмжээ доосын тааруулалт бас эрүүлэмт хэрэгтэй болох нэ. Хамрын тамхи бол өөрөлдөө тухайн одоо Монголын отч маран бодвол тэр өвчин толсон хүний энэ арсан дээр гарсан цэврүүнээс аваад хамрын тамхитай холиоч юм уу те шууд татхаар нөгөө хүнд бол хөнгөн хэлбэрээр өвчин Тэгэхээр орчин үеийн вакцины шиг юм аль Европт гарахаас өмнө хийдсэн байна л гэдэг. Сони юм аа. Ирсэн байл. Ингээд Монгол улсын одоо эдийн засаг сул байна одоо хондоо. Яг энэ вирус судал тал дээр нь хэдийн хэмжээний мөнгө төвшүүлдэг юм бэ? Жилдээ. Тийм тоо байна уу танд? Ер нь бол манай хүн амын төдийг үн дэлхийн дахны анагаах ханд бол хоёр том асуудал үлджээ гэж бид ярьдаг. За энэ нь бол вирус талбарууд.
За вирус талбар гэдэг маань одоо сая та бүхэн ярьдаг улаан бурхан нөгөө вирусын хепатит буюу нөгөө шарлах хам шинжүүдэг их олон вирусууд. За дээр нь тэр полимелит гэдэг талбарцсан. Гэх мэт тэр. За нөгөө дархлааны олдвол хомслын вирус гэдэг. Энэ бол одоо дэлхийн анги авахны шийдвэрлэхний том асуудал хэвээрээ байж байна. Завгачлаар би энэ зочин авчи. Залгаад байна. А таныг сонсож байна. Та асуултаа шууд тавьж болно. Энэ уламжлалт анхаарах ухаан эсвэл шарын сэсэн соёл урлаг бүх юм олдсон юм шиг дээ. За. Тэгэхээр нэг өөрчлөлт ирэх хэдэн одоо хичнээн хэмжээний хөрөнгө оруулалт хийж байна. Яаж юм ямар хүндрэл байна? За тэгээд одоо вирус талдар юм. За нөгөө хоёр дахь одоо дэлхийд тахинд бас тулгаад манай улс тулгаад байгаа асуудал бол хор талдар. Хор талдар Монголд ч гарч байгаа. Бас одоо бас нэлээд тоо хэмжээний хувьд бол өндөр байна. Хор талдрыг үүсгэгч нь бактери юм уу вирус юм уу? Өөр юм байна. За хор талдрыг одоо бүх тохиолдлыг ингээд нэгтгэж авч үзээ дүгнэлт хийгээд үзвэл хор талдрын нийт тохиолдлын 1/3 нь бол нөгөө л вирусээс бас вирус үүдэлтэй. Тэгээ вирусын шалтгаантай. За энэ дээр бол жишээлбэл түрүүчийн яриад байдаг нөгөө вирус хепатитийн Б вирус одоо тодорхой механизмууд нь С вирус тийм ээ гэж ингэж яваадаг. За дээр нь бол умаа хүзууны хор тавдар үүсгдэг папиллома вирус, цусны хор тавдар үүсгдэг бас вирус V, гэмээ өвчин үүсгэнэ гэдэг. Ингээд тоолоод байвал энэ нийт хор тавдрын 3/1 нь вирус талдар байгаа юм. Тэр энэтхэ одоо үр дүндээ тэмцэхийн тулд нөгөө вирус талбартаа гал тэмцэхсэн үг. Ойлгомжтой. Тийм. За одоо харин нэг сайхан мэдээ бол Монголын одоо төр засаг 1987 оноос энэ вирус гэдгээр тэмцэх зорилттой цогцлол програм гэж хийгээд 1991 оноос бүх шинээр төрсэн хүүхдийг дархлааж бол вакцин хийх гэсэн шийдвэр гаргаад за одоо тэр хүүхдүүд дотор байгаа вирус тэгчийн хувь 1% хүрэхгүй байна. Маш бага байна. Маш бага байна. 10 дахин бага байна. 13 дахин бага байна. Гэтэл нөгөө вакцин тариулаагүй хүмүүсд бол 11%, 12%, 13% вирус тэгж байна. За за би нэг зочин авчлаа. Таныг сонсож гээд та шууд асуултаа тавьж болно. Арай мэдэргий. За цонго таад өөрөөр өөр хүн уулзраа. Яхан. Олон дээр монд хүн ярьсан бай. Андрей Андреев бас таад гэж байна. Сайн байна. Баярлаж байна. Тэгээд нэг юм асууя. Энэ одоо манай монголчууд хэрэгтэй байгаа нэг өсөлт одоо цинкл сав шар савнууд яг одоо нэг цинкл сав өсөлт байгаа шүү дээ. За. За энэ юм бол яг энэ хамтлал үүсгэж байгаа нэг хамтлал маань прахтрахтруу чинь их гарсан. Энэ тосоо ярьж байгаа шүү дээ. Энэ юм шиг байгаа. Что-то я буду макала хорны хавапа шоу ю эти сижу думаю что я не то интересно сансуку та жоохон чанга ирэхгүй сайн сонсохдохгүй одоо тийм хортой сануулт нэ за одоо сод хор хортой сануулт гэж байна шүү дээ хэрэгтэй нэ хортой хавс хийгээд байгаа одоо сүнсээ сансаар хавапа чарын сав хорын сав гэдэг Тэгээ хаана тохоо отов энэ ташаа үстгэн ямбар чиг хүн байна. Ихсахна яга сахастаа ихорон отов захын гатар дээсээ ямбар хөөсгөх боломж өгч юм энэ. Энэ мацуудыг отов энэ хорка аястай савнаа сахрия. За, за 2 минут өнгөрчлөө. Усны савны тухай сайн асуулаа. Тэгэхээр энэ үнэхээр хортой. Та бүхэн түрүүний ярьж ирсэн юм ийм хөндлөл дээ. Энэ маш чухал асуудлыг хөндлөө. Тэгэхээр та бүхэн бол 3/1 нь вирус гэсэн. За 3/1 нь бол орчноос шалтгаалж байгаа. Орчлол. За саяын цэнгэр савны жишээ бол тэр орчны л асуудал. За орчин дээр нэмэгдээд бол одоо агаар, ус хөрсгөл бүх юм орж өгч штэй. Пол хүнс. Тэгэхээр одоо манай ард түмний дунд нийтлэг байгаа нэг юм бол үнэхээр бас уламжлалт мэдлэг гэдэг юм уу?
жишээл бол манайхан айрга одоо хөрөнд эсэхгүй байна. Аа. Тэр одоо малын ширээр хийсэн хөрөнд ямар хиймэн бодис байх вэ? Юу ч байхгүй. За би түүхтөө ахад айрга хадгалдаг тэр модонд орхоо бол хагсаагаад усан тэгээ тавьчихдаг. Бид тэр энэ өнгөрүүлээ тоглоддог. Бастаа хүн ирвэл загнадаг тийм л байсан. Тэгэхээр тэр бодноо ширнэ юу болох вэ? Хэцүү. А тэгээ монголчуудын хэрглэжсэн сав бол дандаа гуйлзээс ийм савнууд байсан байна. Тэгэхээр энэ бол өнөөдөр орчин үед шинэ тухайн ийм өндөр хөгжөөд энэ химийн аюулыг ярьж хахад манай үед эцэл тэр олон мянган жил олон арван жилийн өмнө мэджил байсан байх гэж би ойлгож байгаа. Тэгэхээр одоо орчин үеийн пластик сав маань хорт хавдар үсгэж байна гэж. Аа энэ дээр бол шинжилгээ судалгаа байх ёстой. Зарим одоо савнууд нь бол үнэхээр ийм ус хүн сав болох тохиромжгүй гэдгийг бол бас хэвлэлээр нэг ярьж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол манай ард хүмүүс бол тийм хуунцар сав Монголд хэрглэж байгаагүй. Ийм л юм. А дээрэс нь бол манай одоо олон нийтийн химийн боловсрал их муу байна. Химийн боловсрал муу байгаа учраас одоо дэлгүүрт ороод тэр хоолныхоо хүнснийхээ бүтээгдэхүүнийг авахд орц найрлагыг харах. Тэнд ямар химийн бодис орж байгаа. Ямар хортой бодис орж харах хэрэгтэй. А тэрийг янз бүрээр тэмдэглэчихсэн бас байна. Гэх мэтэр одоо энэ ахуй химийн юмнууд байна. Угаалгын нутгаас ихсүүлээ. Зөв хэрэглэх. Аюул багтааг нь сонгох гэд яагаад би энийг ярьж байгаа нөхөр хорт хавдрын нөгөө 3-1 нь бас орчин нас гэж хэлж байгаа. Хорт хав. Тэгэхээр энэ орчны мэдлэг химийн боловсрал хорт хавдар гэдэг бол угаасаа энэ генетикийн хүчин. Танд генетик хэрэгтэй гэж. Удамшлын тэр хүний бүх одоо мэдлэг зан чанар бүх хүнийг коодлж нууцлж яадаг тэр удамшлын дэж оксирибо нүклийн хүчлэлтэй мутац үүсгдэг, алдаа гаргадаг. Тим хэм мутацны өөрчлөлт үүсгэж. Аа өөрчлөлт үүсгэж. Тим хэм бодис бол аюултай. Аюултай байд. За сая нэг зорчин ярьсан. Аа дахиад залгуулын аваадах юм. Сайн хавдгүй юм чи. Аа энэ 28 хүн залгсан байх шүү дээ. Чарсан. Өнөө дараагийн нэг асуулт байна. За Монгол улс одоо нэг 50 сая малтай, зарим нь 53 саятай аль гэж ярьдаг одоо тэгээд 3 сая чанаас гараад ирсэн. Тэгээд жилдээ нэг 10 сая орчим мал нятдаг юм байна. Эва сүнтэй ярьж ирсэн надад ийм санаа хэлсэн. Тэгээд жилд 10 сая мал нядлаад за дунджаар нэг малаас нэг 10 литр цус гарна гэд бодчих юм аа. За бод ингээд. Тэгэхээр эндээс ч өөрөөр хэлбэл нэг 100 сая литр цус гарч ийна да. Бидний нядлж байгаа нэг 10 сая малаас. Тэгвэл асгачдаг шүү дээ. Гэтэл дэлхий дээр одоо өндөр хөгжсөн орнуудад, биотехнологи өндөр хөгжсөн орнуудад малын цуснаас 100 грамм цусыг 100 доллар болгож юм ялц лөө одоо шив би сайн мэдэхгүй тийм аргаар одоо хэрвээ Монголд одоо тийм биотехнологийн үйлдвэр байгуулад энэ жилдээ мал нядлж байгаа 10 сая малынхаа 100 сая литр цусыг долларч хилжүүлэхээр би нэг тоо гаргачаа сууж юм 100 миллиард долларыг бид зөвхөн малынхаа цуснаас авахар 100 миллиард долларын ашгийг малынхаа цуснаас авах гэдэг. За дээр нь нөгөө нядлж байгаа 10 сая малын чинь 20 сая нүд нь байна. Малын нэг нүд нэг 20 доллар орчим болдог гэж байна. Одоо тэрийг одоо биотехнологийн аргаар ашиглаад юуж харгадаг юм. Ингээд нэг 400 сая. За ингээд 100 тэрбум 400 сая доллар зөвхөн бид нядлж байгаа малынхаа одоо зүгээр хасгаж байгаа хайж байгаа юмс баг авчихар байна шүү дээ. Энэ үнэн юу бодлоо? За эдгээр 100га болио. Яг 50 тэрбум доллар авчих юм бол тэгээд монголчууд одоо баг ажил хийхгүй нэ штэ ерөөсө. За ийм баяр. Тий. Энэ таны ярьж байгаа юм бол бас их чухал асуудлыг хөндлөө. За тэгэхээр зэрэг малын цусч бай энэ амтны цус энэ бол бүгд одоо юунд хамаарах уу гэвэл энэ биотехнологийн үйлдвэр тус хамаарна. За энэ бол ерөн дэлхийд тахин бол одоо энэ генетикийн нөөц гэж ярьж байгаа. За генетикийн нөөц гэдэг бол амьтан ургамал тэр байтугай бичил биетэнд ямар одоо ашигтай мэдээлэл удамшлын хадгалагдаж байна. Тэрийг аваад эм болгож болдгийн хүн сулгаж болдгийн байна гэж. Өөрөөр хэл ахуй амьдралдаа хэрэглэх бүтээгдэхүүн болгож болд юм байна. Энийг л одоо генетикийн нөөц. Тэгэхээр таны цусны энэ бүтээгдэхүүн хэдэг 100 миллиардын хажууд би дахиад 1 миллиардтай хэлээ. Монголын нийт генетикийн нөөцийн ярсан ингээд тооцох юм бол 200 тэрбум миллиард 200 тэрбум байна гэж. За. Өөрөөр хэлбэл энэний хажууд нөгөө уул уурхайн баялаг бол бас л
дэлхан л одоо бид бас асар их баялагтай байна гэж ингэж ойлгож байгаа. А тэгэхээр биотехнологийн үйлдвэрийн одоо нэг л салбар. За. За биотехнологийн үйлдвэр гэж одоо хамгийн товчор хэлэхэд юу юм бэ гэхээр энэ бол генийн үйлдвэрлэл гэж нэг гадаад эрдэмтэд хэлсэн байна. Генийн үйлдвэр. Генийн үйлдвэр. Ашигтай генийг аваад тэрийг уурга бодис болгоод эм болгодог хүн сольдог. Ийм үйлдвэрийг л одоо тэгэхээр эм нь бол ашигтай хүнс нь хэрэг ашигтай. Одоо энэ Америкчин генийн өөрчлөлтөд одоо өөрөө мутацд орсон том том явдаг төмөс гэдэг юм уу гаргаад ирсэн юм уу. Шинээр одоо помидор ч юм уу тэр одоо хүний үед нэг хэсэг нь энэ бол хүний үед муу гэдэг. Нэг хэсэг нь болохоор ирээдүйд дэлхийн хөндөрлөлтөд ерөөсөө генетикийн аргаар шинээр газар тариалаа хөгжүүлэхгүй л өсөж үх аюулаас гарч чадахгүй гэж ярьдаг. Аль нь үнэн бэ? За тэгэхээр энэ дээр бол а 1992 онд Бразилийн Рио де Жанейрод биологийн олон янз байдлын чуулган буюу конвенц гэж болсон байна. За 92 он. За тэнд одоо манай ерөнхий сайд байсан Ташин Бямсруугаа очиж оролцоод тэр одоо анх одоо тэр биологийн олон янз байдлын конвенцийн гишүүн орон болж Монгол орон тэнд элсэн байна. Тэгэхээр энэ бол маш ач холбогдолтой. Яагаад гэвэл монголчууд угаасаа энэ байгаль орчныг хамгаалах за энэ талаар бол арим дэлгэр туршлага мэдлэгтэй. За биологийн олон янз байдал яагаад гарсан бэ гэхээр уур амьсгалын өөрчлөлт, за саяын та өтрийн ярьдаг шиг янз бүрийн химийн бүтээгдэхүүнүүд, хоон сурууд, за энэ янз бүрийн хүний нөлөөнөөс болоод манай одоо дэлхийн маань ядуурх вэ? Биологийн төрөл зүйл, биологийн олон янз байдал авдаг гэсэн. Ийм болгоомжлын үүднээс энэ конвенцийг одоо зурсан байна юм. За ингээд энэний хүрээнд бол Картагений протокол гэж гарсан. За манай 2007 онд элсж ороод за тэр Картагений протокол дээр таны яриад байгаа тэр гений аргаар гаргасан хүнсний бүтээгдэхүүнийг яаж зохицуулах уу гэсэн ийм одоо гэрээ хэлцээрүүд бол манайх элс. За түр завсарч. За таныг сонсож байна та асуултаа гаргах уу? Орой минь дүргийа. Эсэ тийм үзэж та орой минь дүргийа. Аа. За их чухал хүнийг урьсан байна. Эмнийх яг иймэрхүү хүмүүсийг урьж ярилцуулсан арслангоо танд баярлалаа. Дөрөв ийм асуудал байгаа ба. Энэ чатад явсан газар ба өвчин зовлон самуун гард гэж байгаа. Янз янзын халдварт өвчин. Энэ ер нь өвгдийн яриа бол үнэн баха. Би үнэн гэж боддё. Юу явсан газар лөө гинэх үү? Чатад хятад. Оо за. Тэг хужаа нар явсан газар. Тэгээ юм дэлхийн өвөгдөж нэг дараа аваархыг их үзе яддаг байсан. Тэ. А дай байжтай болоход бол аваарчдаг байсан. А зөвхөн ерөөсөө ийм жирийн нөхцөлт бол энэ ариун тогтлого цэвэр агаар одоо юу байдгийг энийг дээр явж исэн ба. А тэгээ бидний энэ мал сүргийг адуу малыг ингэж аль дээр нь гаргаж ихийн оронд голуулж гаргаж ихийн оронд энэ ядарсан энэ ард түмэндээ ерэн баг үнгүй ингээд эмлэг совилгын газар яаж цэвэрлэг энэ цагдаагийн байгууллагад өгч энэ арт түмнээ энэ монгол хоол хүнсээрээ эргүүлжүүлэхгүй бол ирээн удаа үеийн хогт хүч ицсээр агаад бид нэр ер нь мутацид өөрсдөө орлоо шүү. Энэ тал дээр вирус судлаач чи үг маш чухал байгаа аахгүй юу. Тэр нэм даваа гэдэг нэг айхтар хятад байсан эрүүл мэндийн сайд тэр нөхөр хятадууд очивсан монгол хүний Заа самаагүй. Сайн өнгөтэй сони юм ярилаад тийм байдаг юм уу нөхөр? Аа. Тэгэхээр төрөөнийхөө нөгөө Картагений протокол ингэж болсон. Тэгэхээр энэ орчин үеийн биотехнологийн бүтээгдэхүүнийг бол олон улсын төвшөнд зохицуулна л гэсэн үг. Тэгэхээр зэрэг Монгол орны хувьд энэ элчээрийн мал гэдэг бол маш чухал алдаа л доо. Гэхдээ дэлхийд байхгүй. Тийм байхгүй. Энийг одоо яагаад ингэж яах гэхээр манай залуучууд юм уу энийг эргэж бодох хэрэгтэй. Учир нь бол өндөр хөгжцсөн тэр фермерийн аж ахуй гэж манайх нэг хэсэг их сонирхож тийшээ хошуурлаа төгсөн. Гэтэл үнэн хэрэг дээр Франц улс фермерийн аж ахуйг задлаад бэлчээрийн болгож байна гэсэн мэдээлэл бас байна. Тэгэхээр энэ бэлчээрийн мал бол аль одоо өвсний соргогийг иддэг. Тэгэхээр тэр таны ярьдаг төрөний цус бүтээгдэхүүн төр бол маш чухал ач холбогдолтой юм байна. Гэхдээ ер нь Монгол малтай адилхан ингээд чөлөөтэй бэлчээрээр яваад 800 төрлийн ургамал иддэг жилийн дөрвөн үлрэлт одоо ийм эрс төс суур амьсгалтай ийм газар дэлхийд байхгүй ч. Ер нь бол ховор. Ер нь бол ховор бах.
ер нь бол ховор баах. Хүмүүс ингэж ярьдаг юм тэгэхээр энэ Монголын мал ачих уу? Энэ малын гэн. За магадгүй Монгол хүний гэн ч гэсэн энэ бол чинхэн үнэт зүйл ээ. Одоо юу гэдгийг атг алмаас гэдэг юм атг алт бол өвтэй хүмүүстэй гээд яриад ийм. Гэтэл манад энэ дэлхийд давтагдчихгүй энэ сайхан байгаль дээр нь энэ мал ачих уу гэд энийгээ бид мөнгө болох ёстой. Түрэн тайл. Тэгэхээр энэ дээр бол шинжлэх ухааны нэг концепц байна л да. За энийг одоо би бас энэ академичд энэ эрдэмтэн профессортай бас ярилцаж бас шийдэх хэрэгтэй байна. Яагаад гэвэл биологи олон янз байдал, гений олон янз байдал гэдэг бол бас сүүлийн үед энэ шинэ биологи гэж чиглэл гарч ирсэн. За. За шинэ ангаах ухаан гэдэг одоо тэр чиглэлийг бол манай амбал профессор нэлийн ярьдаг. Шинэ ангаах ухаангийн сургууль байгаа. За шинэ биологи гэдэг нь юу хэлж ийн гэвэл энэ байгаль орчны янз бүрийн одоо энэ янз бүрийн нөхцлөөс болоод тэр тухайн бүс нутагт байгаа амьтан ургамлын ген бол бас баялаг байдаг юм байна гэж. За. Тэгэхээр би бас нэг гадны хүнийг энэ хурлд оролцоод хүнийг ярьж ахыг сонссон. Монголд би 8 сар дээрээд сайхан 100 долларах ингээ буцах гэсэн чинь өглөө цас ороод нисэх рүү явахад машин галтраад ингээд би баг оройн ялгач хэлээ. Ер нь нэг өдрийн дотор жилийн 4 өдрөл үзлээ гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ Монголд байгаа амьтан ургамал бол бас генийн баялаг ихтэй гэдгийг манай судлаачдын зарим ажил бол бас тодорхойлсон юмнууд би тэр тутмаа энэ бэлчээрийн мал. За энэ нь бол шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнгийн академи жанчуу тэр бүтэ судлаачдын хийгээд Монголын энэ мал бол гетер зэгот төвшин их өндөр. Өөрөөр хэлбэл генийн тэр олон янз байдал ихтэй цааш нь үржил селекцийн ажил хийвэл маш чухал одоо дүгнэлт гарах юм байна гэж. Тэгэхээр энэ нөөцийг хамгаалах хуулийг бас гаргаж байна. Өдөө аж ахуйн янзнаас л ярьж байгаа. Гэхдээ одоо бид ерөнхий тэр генетик нөөц хамгаалах хуулийг гаргах хэрэгтэй. За дээр нь бол академич Баатаргийн хийсэн ажил бас байгаа юм. Цинкэр өнгөтэй би бас өөртөө ярьж үтсэн. Хоёр хоног одоо говалтай бугад бигэр хоёроос аваад ингээд каракул хоньны үлдэр гаргаад одоо хүртэл энэ гов сүмбэрт бол байгаа гэж. Гэхмээр ийм генетик нөөц ашигласан бас олдлууд байна. Энийг олон мөрөглөх хэрэгтэй. За би нэг сүүлчийн зорчийн авчвал нэвтрүүлэг дуусахад 12 минут байгаа ч ярих зүйл маш байгаа учраас би сүүлчийн зорчныг явлаа. Та асуултаа шууд тавьж болно. Таны сонсч байна. За. За төрөний үеийн асуудал төр юу байв? Харин тэр хамгийн ноцтой асуудал байгаа байхгүй. Хамгийн том асуудлыг ярьж ямаа гэж би. 3 сая хүний 2 сая нэгдэхгүй ангийн гэж хаалганы тархлаа байхгүй болох учраас нэр өгчээс энийг хараа асуумаар авч хэлчих болтгүй мө гэж энэ асуултанд хариулах шийдэл байгаа байхгүй юу? За. Асуумын хорлоор гинэ. Академи гэж. А академи гэж. За. А боллгүй яах вэ? Одоо манай академийн хурл бол манай Монголын ангаах ухааны академидэр бол энэ бас Монголын ард түмний өмнө толгомжж байгаа эрүүл мэндийн асуудлуудыг бас ярьж хэлцдэг. А ер нь бол яг уу энэ нэвтрүүлэгт оролцож байгаа бас энэ далимд Монгол улс бол энэ шинжлэх ухаанд тулгуурлаж өгч хэвээр ийм концепцийг бас гаргаж ирэх нь зөв юм байна гэж. За энэ дээр одоо Монголын эрдэмтдийн үндэсний зөвлөлгөөд бас санаачлал гаргаж ажиллаж байгаа байгууллага байна. А энэ нь одоо юу хэлж яах гэхээр зэрэг Бүтэн Хятад ард улс бол ер нь захаар нь ороод одоо нэг хошуу сум гэл байдг юм байна шүү удирдлага нь. Шинжлэх ухаанд манай улс ингээд толгуурлаад гэдэг бүр майн мэгзэм шиг чэрдэлж гисэн. Тэр дарга бол. За. Өөрөө мэдхгүй ч юм. За. Тэгэхээр ингэж төрийн бодлого олгож одоо явд юм байна. Тэрнээс биш зүгээр одоо манай улсын хурлын гишүүн яриа, засгийн газрын гишүүн яриад байдаг юм биш. Яг хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр энэний нэг жишээ бол түрүүн одоо энэ эрүүл мэнд дээр бол хамгийн чухал. Ягаад гэвэл нотлогоон толгуурлсан ийм л одоо арга хэмжээ авч явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэр дархлааж уулсуулсан газрын дархлааж уултын нэгэн. За энэний жишээ бол тэр одоо бэг капитетис нэг дархлааж уулт ба шүү дээ. Ямар амжилт төрлөө гэж. Тэгэхээр одоо энэ эхэлж энэ генетик нөөцөө холбох дээр зэрэг шин Монголын шинжлэх ухаан бол удирдах явах хэрэгтэй байна нийгэм хавьчлал. За энэ судалгаагаа хамгийн эхэнд нь тавиад юутайгаа мэдж аваад судалгааных нь араас одоо тэр хамгаалах асуудлыг тавиад хамгийн эцэст нь энэ ашиглах асуудлыг ярьмаа. Уу ойлгомжтой. Ер нь эрдэмтдүүд бүгд л тэгж хэлдэг. Шин та нар одоо энэ дарга нараа бидний үгийг сонсооч хэл гэдэг. Та нарын үгийг энэ дээр байгаа нөхдүүд сонсдгийм үнэхээр.
сонсохтой хэрсэн. Гэхдээ яг ихэвчлэн ярихаар чи нэг сонссон дүр үзүүлдэгэл байлгүй дээ. Тэгэд хэр хүлээж авдаг юм бэ? Аа. Яа ийм хэрэгтэй вэ? Ингмээрэн, тэгмээрэн эрдэмтэд ингэж шийдмээр байна аа гэдэг яг онгийн үүднээс насаараа одоо энэ салбарт хөл сүчээ зарцуулсны хувьд ингээд юм ярихаар салбарын сайд нь одоо багш нь тэгээд хэр хүлээж авах уу? Одоо юм яат юм бэ? Ер нь бол судлаач гэдэг бол аль ч улс оронд бол судлаачд байдаг. Энэ бол тухайн судлаач бол ямар ч мэдрэгчтэй байж болно. Та жишээлбэл одоо ямар мэдрэгчтэй багчаа. Би барилгын инженер. Барилгын инженер. Тгээс сэтгүүлч тийм. Тэгтэл та судлаач бол энэ хоёр мэдрэгчлэр нэмээд судлаач гэдэг тийм мэдрэгчлийг одоо эзэмшиж гэнэ гэсэн. Арга зүг нь эзэмшиж байна гэсэн. Тэгэхээр яг ингээд бодоод үзэхээр зэрэг манай олон нийт юу даа гарах хэвээр гэхээр зэрэг энэ хүний амьдралын бүхэл үйл ажиллагаа бол энэ шинжлэх ухаанд баталгаа цорилгсан юм байна. Жишээлбэл Монгол малчин хүн малаа одоо өглөө ороо хатлуулаад өглөө бэлчээхтэй хайшин бэлчээх үед бас нэг шийдвэр гарч зааманы хөө тэр хойд өнгөрлөө. За тэнд бол одоо яргуу гарчихсан байгаа. За тэнд бол юу гэдэг юм таан мангар байгаа ч гэдэг юм те. Тэгэхээр энэ бол бас л тийм шинжлэх ухааны үндэстэй. Энэ нотлох шаардлага. Энэ бол маш чухал юм аа. Ингэхээр олон нийт бол одоо хуучин шинжлэх ухааны танин мэдхүү мэдлэг мөн үү? Тэрийг одоо түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй актай бол эрдэмтэд. Олон нийт бол энийг одоо бас дэмжиж ажиллах. Ингэхгүй бол бид бол алийн болгоом бас одоо тэнгэр харж одоо янз бүрийн бөө шашнаа одоо хэтэрхий ярьж тэмч үтэх маягаар бол амжилт болохгүй юм байна л да. Энэ бол яг аргагүй нотлох судалгаанд тулгуурлаж аж үйлдвэрээ хөгжүүлэх ёстой. Энэ нь бол орчин үеийн төвшөнд шинжлэх ухаандсан, шинжлэх ухаан тулгуурлсан, за бараг эрдэмтэн захиралтай, эрдэмтэн зөвлөгтэй ийм одоо жижиг том үйлдвэрүүд ах юм байна гэж бид бол мөрөж байгаа. Монгол орн бол одоо тэр хөдөө нутагт байгаа. Маш хот тэр бол жинхэнэ нэг байгалийн цэвэр экологийн бүтээгдэхүүн. Шинэ баруун экологийн бүтээгдэхүүн маш өндөр үед. Энд яг ижлэхэн талх байна, энд талх байхад харахад адилхан энэ 5 6 10 дахин өндөр үед. Энэ одоо хин дээр гаргасан гэдэг юм одоо янз бүрийн энэ болохоор цэвэр одоо экологийн бүтээгдэхүүн ямар нэгэн хольц ороогүй одоо нөгөө химийн бордоогоор бордоагүй унаас гарлаа гэдэг юм уу мах яг тийм байд. Гэтэл бид яагаад энэ 50 сая малынхаа махыг энэ цагаан экологийн бүтээгдэхүүнийг гадаадад өндөр үнээр зарж чадахгүй байх шалтгаан юу вэ? Бас л вирустай холбоотой, бактеритэй холбоотой юу? Аа, энийг бол бас манай эрдэмтдүүд бас харж үзэж дүнжилсэн. За тэгэхээр энэ экспортод гаргахад бол аливаа улс орн бол хүнсний аюулгүй байдал, өөрөөх нь аюулгүй байдлыг эрхэмлдэг юм байна лээ. Тэгэхээр зэрэг одоо ямар нэг байдлаар Монголд орчин үеийн мал амьлыг хөгдсөн ч гэсэн за тэр эн хангалттай арга хэмжээ аваагүй тэнд тийм гол утгатай янз бүрийн шалтгаан шалтгаан хэлдэг юм байл лээ тийм. Тийм учраас бид бол экспортод мах гаргая гэвэл энэ мал эмнэлгийн үйлчлэгийг өндөр түвшинд гаргах. Тэгээ одоо тэр малчдаа одоо нөхцөлийг бүрдүүлж өгөх. За эрдэмтэн судлаачдыг одоо тэрэнд нь татан оролцуулах. За ийм замаар л одоо манай мах отоога тагшаа гарч эхлвэл одоо экспортын төвшөнд гараад орлого олох болж байгаа гэдэг тийм санал байгаа. Оюун билэг доктор амьдрал ямар шүү вэ? Цалин өс дэжгүй юу? Доктор профессор юм ч одоо тэгэл баатлан сая төгрөг гаргал авна. Цалин яа тийм дээ. Гэхдээ одоо би одоо энэ хувийн нууцыг хуулиар хамгаална гэдэг шиг яг уу бид бол би энэ Монгол улсын хууль тогтоомжийн заг үү зэрэг цолныхон мөнгөг авдаг. Тийм. Тэгтээ яг одоо бидний төвшний хүн гадаад орнд ажиллавал ямар цалин авдгийг тэрнээс бол тэр ч байхгүй л байгаа. Тэнд бол одоо таны хэмжээний доктор профессор юм бол одоо Америкт яг нэг 10 20 мянган байтхаа сартаа доллар авах л байх л та. Та хувийн бизнес хийдэг юм яг уу? Тийм ба надад тавтай хувийн бизнес гэдэг ахаар юм байхгүй. Манай жишээ нь их хурлын гишүүд одоо бүгдээр л эхнэрний хувийн бизнес хийдэг шахуул улсууд байдаг шүү дээ. Та биотехнологийн бас нэг жоохон үйлдвэрийн талаар надад ярьж ирсэн. Тэр тухай хань ярихгүй. Танай үйлдвэр юу гэдэг? За энэ дээр бол үйлдвэр гэх юм уу чихч гэх юм уу? Тэгэхээр одоо биотехнологийн үйлдвэр Монгол улсын өнөөгийн нөхцөлд бол бид ашиг орлогоо нэмэгдүүлэх үндэсний байдлыг одоо
дэвшлүүлэх олон арга замыг хармаар байгаа юм. За энэний нэг хүчин зүйл бол тэр шинжлэх ухаан гэж та өөр бол бүрэн бас нэлээд ярьлаа. Тэг энэ шинжлэх ухаанд бол за энэний Монгол улсын одоо нэг хөгжлийн гарц бол яг харахгүй одоо энэ биотехнологи юм аа. За энийг бол 80-аад оноос эхсүүлээд олон эрдэмтэд ярьж эхэлсэн. Энэ биотехнологи бол одоо Монголын хөгжлийн гарц юм аа гэж. За би бол бас энэ тэнд ярилцлага хэвлэл сонд бол би 3 хүний нэрийг дурддаг. За дөрөв дурдсан Актемжен Чугаа байна. За энзимологийн төвийн эрхлэгч Цэрэнд дүгж байсан. За Актемч Нямдаваа хөгш байна. Энэ 3 хүн бол энэ биотехнологи хөгжүүлэх хөтөлбөр гэдгийг бас ярьж эхэлсэн 80-аад оны дундаас. За ингээд ер нь олон удаагийн хөтөлбөр юм хийгээд нэг хайхтар оож очиж амжилттай төрэйгүү. Гэтэл куб бол бас нэлээд яваад гсэн энэ хуучин солилцоо орны дотроос. Оо за. Тий. Биотехнологи. Тий. Тэгэхээр одоо бол манай харин энэ биотехнологи гэдгийг хөгжүүлэхэд эрдэмтэнд ч одоо бас боловсроод ирлээ. Хүний нөөцийн хувьд ч бас нэлээд гайгүй болоод ирлээ. За гадаа тодталтаа энэ либералчлаад бас янз бүрийн уруулж үзэх тоног төхөөрөмж авахд бас амар болоод ирлээ. За дээр нь энэ янз бүрийн замаар төр засаг гарааны кампан, за инновацийн бодлого гэж бас нэлээд дэмжиж эхэлж байна. За сүүлд бол манай эрдэмтэн ярьж байгаагаар бол эрдэн ут сайд ажилтнуудын сайд ажилтнуудыг хөгжүүлэх бодлого гэж хэлсэн байна. Гаргасан. Тэр бол шинжлэх ухаантай маш сайн уяж өгсөн байна гэж шинжлэх ухааны академикийн бас ярьж байна лээ. Бид ч бас эрдэн ут сайд гэж одоо Арс намын гинсэн гэсэн. Тийм яг одоо тэр ажилтнуудын бодлого. Ер нь бол Монгол улс дэлхийн улс орнуудад энэ зэрэгцэж бас одоо ингэж очий гэвэл ажилтнуудчгаас сураа байхгүй. Гэхдээ хуучин шиг одоо том машины үйлдвэр, гангийн үйлдвэр биш. Харин шинжилх ухаан цорилчсан, эрдэмтэд өөрсдөө ажиллаж чинь болчихсон. Дараах үеийн хүмүүжүүлдэг, сургуулаа бий болгодог. Ийм л байвал одоо энэ аж үйлдвэрийн бодлого бол ийм төвшөнд явбал бид дэлхийн төвшөнд бас үйлнийлж ирэх юм байна л гэж бодож байна. Одоо Монгол Улсын их сургуулийн одоо яг таны сурж байгаа ажиллаж байгаа чиглэлээр төгсөж байгаа оюутнууд байгаа тийм ээ. Өнөөдрийн төвшөнд хангалттай хүрч гинүү, дутуу байна уу? Төлөвгүй юм ямар байна? За ер нь бол Монгол улсын их сургуульд, за шинжлэх ухааны технологийн их сургуульд, за ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуульд бол энэ биотехнологи, ангаахын мэдлэгээр бол оюутнууд төгсөж байна. За. За гэхдээ харцсангүй судалгааны төвүүд, компаниуд, аж үйлдвэрийн газрууд энэ биотехнологийн үйлдвэрүүд бол харцсангүй цөөн байна. Бас төдийл олон таатай биш. За. Энийг одоо төрийн бодлогоор дэмжиж хөгжүүлэх бас ийм шаардлагатай гэж үзэж байгаа. Тий. За үзэгчтэй манай нэвтрүүлэг дуусахад нэг минут тахсан хугацаа үлдчихээн. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлэгт вирус судлаач, генетикч, Монгол улсын анагаах ухааны академийн гишүүн, академич, шинжлэх ухааны доктор, профессор Жанчвийн оюун билэг оролцож байна. Гэхдээ нэвтрүүлэг дуусахад тун бага хугацаа үлдлээ. Сүүлчийн 1 минутыг танд үлдээе. Та бас энэ вирусын талаар хүмүүст яаж ирүүлээ ах вэ? Энэ тэр хэрэгтэй зүйлээ хүмүүст хэлж өгөхгүй. Одоо би өнөөдөр танаас харахад бол за би ямар ч байсан дараа нэг гуан дэштэн дөрөв тоол идэвэл халбаг юм уу савхаа аваад явах юм байна. Нэг аяга аваа юм. Тэгэхгүй л одоо хеликобактер хурж болох юм байна гэдэг би ойлгочлаа. Одоо тавг барээд явах ч одоо бас хэцүү яа гэмэл гих мэдчихлээ. За үнэгээс ахта яах вэ? Одоо бүрчлээ сөрөхгүй юм бол яах вэ гэдэг юм одоо мэдэхгүй байна. Яах вэ энэ хувийн хэрэглээний ийм эд зүйлийг авч хэрэгэлдэг бол аль дээр үйсээ бас манай ард түмэн хэрэглэж ирсэн л асуудал. За би бол баг байхдаа гүдэг агон жамбал гэж манай нутгийн нэг юм байсан. Тэгэл агон жамбалгаа цаав гэхээр л өөрөө бодлол мөнгө аяга гарах цай цаав гэх юм. Тийм ийм соёл бол бас байсан юм. За ингээд цаашдаа бол Монгол улсын шинжлэх ухаанаа шүтэж олон нийт бол энэ шинжлэх ухаанд танин мэдхүүл суралцж ингээд хүмүүс нь одоо мэдлэг боловсралтай болж за олон улсын төвшөнд хамтарч ажиллаж ингэж одоо нэр төртэй амьдарч ингээх одоо цаг бол олгүй байна гэж бас бодож байна. За баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэг ороод авт нь мөн маргааш өдөөс хойш өдөөс өмнө давтнаа үзэгчтэй баярлалаа. Арай дэлгэрэн байсан. Би бүр ингээд зүйл таамаглаж байна. Дэлгэрэнгүй. Тэгэхээр юм чинь нэр хэлэхгүй шүү дээ. Тэр чинь одоо сонирхохгүй. Яг нөгөө мэрэгчлийн уусвал тэр чинь ам ангаад хоёр сонсон л да. Тэр л ах. Аа. Энд дээр олон шиг талын юм. Ийм их талын.
ийм их хүмүүс дээр хайлаа. Дахиад ингэ. Ер нь дараа нь дахиад энэ дээрээ сахан хийж байгаа дахиад зэрэг. Дэлгэрэнгүй ирсэн. Их дэлгэрэнгүй ирсэн тий. Бас дэлгэрэнгүй ирсэн. Зин энэ хөлийн ингээд ийдгээ. Дэлгэрэнгүй. Гэхдээ хадаад ирэх хүн чинь мэдэрхээ. Бичлэг нарийн